За, өнөөдөр бүгд Squid Game 3-ын трейлерын дараа тодорхой ярьчих. За, эхний зураг дээр болохоор улаан хувцастай хүмүүс маань авс барьсан орж ирэх зураглалаар эхэлдэг ба. Тэр авсыг онгойлгосон чинь манай гинхэн хэвтэж байдаг юм аа. За, дараагийн үйл явдал дээр нэг улаан цэнхэр гэсэн бөмбөгөө сугалах байсан манай оролцогчид. Тэгээд эхнээсээ авахуулаад сугалсан байгаа. За, тэгээд сугалсан. Дараагийн үйл явдал дээр VIP гишүүд маань ирсэн. VIP гишүүдээс бас сэжиг мэжиг олох юм шиг байгаа юм чи олж чадаагүй. За, тэгээд эмэгтэй гишүүн байгааг бас анзаарч байгаа байх. Охины аав нөгөө манай хэн? Тэр маань бас амьд байсан юм билээ. Бас л бид нар арай л хууртагддаг шүү дээ, манай монголчууд. Дараагийн үйл явдлаар манай гинхүү маань ингээд юу ингээд нөгөө нэг цагдаагийн юу гэдэг лээ. За, тийм юмар тэврүүлсэн байгаа. Нөгөө нэг яг 11 номертой улаан цамцтай хүүхэн чинь тэр бичиг баримтуудын өрөөнд орсон гал асаах гэж зогсож идэм юм уу. За, тэгсэн чинь манай гинхүүн тэр хүн алчаал нааш ирж байгаа. Яг өөрийнх нь камер мамераар үгүй Хоёр чи төрчихсөн юм шиг байлаа шүү манайхаан. Тэгсэн чинь манай 333 уйлц явж за болсондоо баярлсан юм байгаа зү хөө. За, дараа нь болохоор арлыг олж байгаа харагдаж байна. Арлыг нөгөө нэг дүү нь олоод байгаа юм шиг байгаа. Одоо энэ арлыг олоод яах юм. За, тэгсэн нөгөө нэг сайн талын нөгөө нэг улаан хувцастай хүн чинь энэ ардаа ингээл энэ миний яах гэж байгаа тий. За, тэгээд хамгийн сүүлийн зураглал дээр л ийм мөнгөний гахай би энийг болохоороо ингэж бодож байгаа. Бүгд үхээд ч юм уу бүгд амьд гараад тэгээ мөнгө л ингээд үлдсэн гэж бодож байгаа. За, та нар маань тэгээд сайн саба дараад илүү ихийг үзээрэй. Би season 3 гарахаар бүрэн бүтнээр нь монгол хэлээр орчуулад та нартаа хүргэх болохоор саба дараад хүлээж байгаарай. Баяртай. За, өнөөдөр бүгд Squid Game 3-ын трейлерын дараа тодорхой ярьчих. За, эхний зураг дээр болохоор улаан хувцастай хүмүүс маань авс барьсан орж ирэх зураглалаар эхэлдэг ба. Тэр авсыг онгойлгосон чинь манай гинхүүн хэвтэж байдаг юм аа. За, дараагийн үйл явдал дээр нэг улаан цэнхэр гэсэн бөмбөгөө сугалах байсан манай оролцогчид. Тэгээд эхнээсээ авахуулаад сугалсан байгаа. За, тэгээд сугалсан. Дараагийн үйл явдал дээр VIP гишүүд маань ирсэн. VIP гишүүдээс бас сэжиг мэжиг олох юм шиг байгаа юм чи олж чадаагүй. За, тэгээд эмэгтэй гишүүн байгааг бас анзаарч байгаа байх. Охины аав нөгөө манай хэн? Тэр маань бас амьд байсан юм билээ. Бас л бид нар арай л хууртагддаг шүү дээ, манай монголчууд. Дараагийн үйл явдлаар манай гинхүү маань ингээд юу ингээд нөгөө нэг цагдаагийн юу.